За, та үүнийг нисдэг онгоц гэж бодож байна уу? Үгүй, энэ бол нисдэг автомашин. За, энийг Evoto гэж нэрлэдэг. Ирээдүйн нам доогуур нисэх агаарын тавир. Хятадын Чэнгду хотод үйлдвэрлэсэн Geely Group-ийн Aerofugia компанийн бүтээгдэхүүн. Түүний AE200 цувралын бүтээгдэхүүний хамгийн урт нислэгийн зай 200 км хүрч цагт 230 км хурдлах боломжтой юм байна. Цэвэр цахилгаан хөдөлгүүртэй нэг жолооч 2-5 зорчигч тээвэрлэх боломжтой юм байна. Чэнгду хотын төвөөс Тяньфу онгоцны буудал руу одоо түгжрэлтэй үед цаг гарan явдаг бол энэ нисдэг автомашинаар ердөө 15 минутад л хүрчих юм байна. За, суухад ямар мэдрэмжтэй юм бэ гэвэл ердийн нисэх онгоцны дуу чимээ бол 105 децибел, яг хөдөлгүүр дээр сууж байгаа мэт байдаг. Харин энэ машин ердөө 60 децибел. Хурдны гал тэрэгнээс чимээ анир багатай. За, би өнөөдөр тэдний төв байранд бүрэн ажиллагаатай нислэгийн симуляторыг нь туршсан. За, энэ нисдэг автомашин нь 2026-аас 2027 онд зөвшөөрлөө аваад дараа нь албан ёсоор ашиглалтад орох юм байна. Өргөн хэрэглээнд нэвтэрсний дараа үнэ нь тусгай таксины үнээс ойролцоогоор 2-3 дахин өндөр байх төлөвтэй. За, энэ бол шинэлэн ухааны зөгнөлт кино биш. Энэ бол өнөөгийн хурдтай хөгжиж байгаа Чэнгду хот. За, тон удахгүй хүмүүс ийм нисдэг такси дуудаад хулсны багваа үзэхээр явах нэ.